Намайг Шагтар гэдэг. Би эхнэр 5 хүүхдээ их гомдоосон хүн л дээ. Шагтар чи сүрэнтэй олзох гэж ирсэн үү? Тийм ээ. Би нэлээ хэдэн өдөр л ирлээ. Гэхдээ сүрэн над руу нэг нүдэрэ чарахгүй юм. Сүрэн моолцохгүй шүү дээ. Чамаас болж тэрний дөрвөн дүүн өнчрлийн гашуун зовлон амссан болохоор чиний шархлуулсан зүрх чамайг уучлана гэж чи бодож гин үү? Үгүй гэхдээ би төрсөн эцгэн үсттэй. Одоо миний хүүхдүүд ажил хийх нь хийгээд сурган сураад явж байна шүү дээ. Тэр бол чиний гавьяа биш. Чи тэдний төрсөн эцгэнж байх эрхгүй хүн. Яагаад биш гэж? Чи яаж байлаа? Би муутай эхнэр 5 хүүхдээ юугээд орхиод явлаа? Тэрийг нэг бодооч. Хайрт минь. Ямар аппетит би чиний сэрчээс. Ачаач би зүрсэн чи. Би ч их муухай гэж байна. Тэгээд чамаас холтын их хүндээ гэж бодохоор чадахгүй байна. Чи бид хоёр ч нэг гэрт амьдарч чадахгүй л байна шалтгаан. За хайрт минь. Юунд ингэтлийг санаа зовд юм бэ? Хөгцөл болно шүү дээ, тийм үстэй. Надад ч гэсэн хэцүү байдаг л та. Заримдаа ямар үүлэнгүүрээр чамтай уулзрагдаач гэж боддог. 10 хэдэн жил амьдэрсэн гэхнэр төрсөн 5 хүүхэд. Гэхдээ би чамаас огтхон ч өндөрч чадахгүй юм чи би яах юм? Их хайр сэтгэл гэдэг чи. Шал өөр зүйл байдаг юм байна шүү дээ. Чи наад өмнө долчинооч гэсэн хичээсэн л ах та. Хийжсэн баг. Тэрнийг би нуухгүй. Гэхдээ хэзээ нэгэн цагт хийжсэн энэ үг нь чамтай авчирснаас хойш ахиж сэргээд шинэ утга агуулгах таваа. Амьдралдаа ганцхан чамд хийж байгаа юм шиг бодогдох юм биш шүү дээ. Тэгээд дахиад утга агуулгах нь өргөчөөд сэрэгчихвэл чи яах вэ? Тэгэхгүй гэж итгэж байна. Гэхдээ хүмүүс юу гэдэг гэж авахгүй гэсэн даваага долоод авдаг гэдэг юм байна лээ. Ой. За. Би ч нөгөө сохор хайр гэдэгт нь хүлэгдээд гарах газаргүй л болж байгаа шүү. Гэхдээ хийвэлгүй бай. Айвал бүх хий гэдэг баха.
манай том охин бит хоёрыг гадарлаа биш. Өчигдөр гудамж таарчаад яг л гоо харж байгаа юм шиг харж байна дээ. Сүр нөө. Их сүрхий өгтөлтэй. За хайртай би. Чи юунд ихийг санаа зовлох юм бэ? Тэр чинь зүгээр л хүүхэд шүү дээ. Тэгээд ч танаа охин бас надад тийм ч дуртай биш байдаг. Хүүхдүүд угаасаа л ийм л байдаг шүү дээ. Хоёулаа болж бүх зүйл болно шүү дээ. Тийм үү? Үүрч цайлаа. Чи одоо явдаа. Тэгэхгүй хайртай. Эцэг нэг ингэж юмгүй хүмүүс шиг амьдрахаа болох юм бол. Нууц амаргийн явдал гэдэг чинь яггүй л юм байна шүү дээ шатар. За хайртай. Бүх зүйл удахгүй сайхан болно. Нэг юм дуу байдаг үст. Би ч юу та. Чи маргааш ирэх юм уу? Ирэхийг л бод.